кой мод вэштэй хараа. Бид гуру хичээлээсээ ирж байна. Манай ууртлын стрит дээр ийм гой мод вэштэй хараа. Манай хоёр бүр 7 нэг модон дээр 7 өнгө байна гинэ. Хасуухай энэ хитэн өнгө байна. Аро өнгө байна. Хүүх. Энэ хараа манайхаа нэг модон дээр бүр гайхалтай. Ийм гой юм гэж байх уу? Энийг харалтаа. Ноо. Оо 8 байна гинэ. Эд нь болохоор 8 өнгө байна. Энэ хараа. Зөвхөн нэг мод ш мархын хараа. Ийм гой үзгэлэнтэй. Ногоон, шар, улаан. Нэр өстө нэр 8 10 өнгө багш байна. Ямар гоё юм бэ? Өнөөдөр аава амраад өдрийн хоолнд хуушуур хийж байна. За энэ бор гурил Costco-гийн цагаан гурилтай нийлүүлээд манайх ингээд зуурчдаг. Арай л том хуушуур. Би өөр нээр том том хуушуур идэхтэй аа нэ. Энд ихтэй арай л том. Ингээд үрж идэх. Би өөр нэг айгу том том хуушуур идэх. Гэрн залах үнэл зам бахта. Манай ээж болохоор бүр амар жижигэн жижиг хуушуур идэх. За удахгүй та нар миний том том хуушуурыг харнаа. Хуушуур бэлэн боллоо. Ям ям ям. Энэ алгын чиний алгын алгын дээр нэг хуушуур байна да. А нэг чиний алгатай харьцуултаа нэ. Ийм байна. А ширийн алгын дээр хуушуур байна да. Би юм том том хуушуурыг дуртай. Яшин юм ингэж хэрдэг юм шиг тэр чинь. Тэжтэй. Та нар хуушуурыгтай том хэмжээтэй хийдгүү эсвэл жижигхэн хэмжээтэй хийдгүү. Манай ээж бүр айгүй жижигхэн тэ хааны. Баг их хурууны дайтай жижигхэн хуушуур хийдэг. Видео хуушуур чинь ийм л хийдэг юм. Ийм л хийдэг юм да. Айгүй жижигхэн. Ажилтны хүний хуушуур жижигхэн байдаг байхаа юу юм. Наа чи гөрөн залхуу хүний хуушуур амархан дуусхийг ээ таны том том. Залхуу их нэртэй ихийддэг гэр бүлийн үнд хуушуур. Хани амстан. Сайн хуушуур юм. Айгүй гоё. Би угаас түр амсчих. Харин тэн. Айгүй гоё жуустэй. Ширээ хуушуур айгүй гоё амтлаг. Грамм би хэрэг татаж татсан айгүй гоё. Махын бүхэл махыг гараар татаж хийсэн гоё амттай мах. Таны бинад хуушуур идсэн үү? Маш гоё амттай. Хаяада сайхан хуушуур хийгээд гар хуруугаа сайхан бариад, чихээ бариад манай хоёр хүртэлхэний хуушуур идэхтэй. Айгүй өөр алганыхаа доторлтлыг те. Гарынхаа алгыг тавьж агаад хийгээ гаргаж байгаа гэдэг айгүй хөөрхөн. Жин тавьж байгаа гэд иддэг. За манай хоёр номоо аваад өөртөө ингэж хөөрхөн чек аут хийчихлээ. Хуучин 7 хоногт бид 3 зөвхөн 5-ын өрөө ирдэг. 5-ын өрөө ирээд өмнөх авсан номоо буцаагаад дахиад шинэ номнод аваад дараагийн 5-ын ирнэ. Заримдаа нөгөө номнуудаа уншиж дуусаагүй бол буцаахгүй. Ялангуяа эднийн зузаан номнод авахаар тэргээ уншиж дуусаагүй. Хасуухан болохоор ихэвчлэн зургтай, баг текстэй номнод аваад 7 хоногт гээд дуусчихдаг. За яв яж ойр. We got the paper so hot.
гуру сургуулийнхаа бид гуру сургуулиасаа зохион байгуулсан Mad Night өдрлөгт оролцоод ирлээ. Эцэг хүүд үнэхээр ихтэй оролцох юм аа. Бүгдээрээсээ хамраарай. Night Night. Удахгүй баярлалаа.